За, багийн тань гишүүдээс хамгийн багаа алах магадлалтай нь хэн бол? Энэ миний хажууд зогсож байгаа нэг гүвсгэр залуу байна. Өвдөөгүй байж одоо өвдсөн дүр эсгэж байсан үү? Дүр үү? Үгүй. Эсгэж байгаагүй юу? За, тэгвэл эмэгтэй хүний яг хамгийн халуухан гэж боддог хэсэг чинь яг юу бол? Эмэгтэй хүн болгон дээр янз янз ш, тэр чинь тийм гэж яг хэлээ да. Миний хувьд бол хамгийн цэвэрхэн арьс. Хүнээс одоо яг юуг нь түрүүлж хардаг вэ? Нүд. За, тэгвэл гэр бүлтэй байхын яг хамгийн гоё зүйл нь юу юм бол оо? Гэр бүлтэй байхын ер нь энэ ертөнцийн хамгийн сайхан зүйл чинь гэр бүлтэйгээ л байх штэ. Тэр чинь тийм тэ зүүрлэж болшгүй тийм сайхан одоо тансаг юм штэ угаасаа. За, тэгвэл эсрэг хүйстэн чинь царайлаг мөртлөө ухаан муутай байсан дээр үү эсвэл одоо ухаалаг мөртлөө царай муутай байсан дээр үү? Ухаалаг мөртлөө царай муутай байсан дээр. За, тэгвэл таны хувьд үзэхэд эсвэл тоглоход хамгийн уйдгартай спорт юу юм бол оо? Ер нь экстрем спортод айгуу дуртай, одоо чинь хүч шаардсан ч юм уу. Тэгэхээр надад тийм нэг бясалгах төрлийн тийм спортууд надад жоохон уйдгартай байж магадгүй.